Орон төрхийн үзэгчтэй ам нээвэл зочны ярьслаг эхэлж байна. Энэ удаад бид олон улсын харилцааны судлаач профессор Баярхөөг ураад байна. Студид ирсэндээ баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр Чингис хааны төрсөн өдрөөр монголчууд бүхний тэрэ амарч байна л да. Тэгэхээр ер нь сайхан бас Францын Нант хотноо эзэн Чингис хааны одоо музей байгуулагдсан. Энэ музейг та бас өөрөө очиж бичлэн үзсэн хүний хувьд ер нь ямар шухан музей болсон бэ? Тэгээ үзэсгэлэн нэгцсэн. Үзэсгэлэн за. Нант хотын түүхийн музейд Чингис хаан Монголын эзэнт гүрэн гэсэн үзэсгэлэн нэгдсэн. Эрх хаврыг хүртэл донд усаад хаврыг хүртэл тэнд байх юм, үзэгдэх юм байх юм. Оо за. Бараг хагас жил. Тий, хагас жилээс ч илүү. Тий. Тэгэлэр яг оо тэр Монгол улсын ерөнхийлөгч Жохнагийн хөрөлсөхийн бүгд найрамдах Франц улсад хийсэн төрийн альчлалын хүрээнд тэр үзэсгэлэнгийн нээлт албаасаар болсон. Тий. Төрийн альчлал. Тэр бол энэ альчлалын хүрээнд энэ үзэсгэлэн нээгдээд Тэнд маш том арга хэмжээ болсон л доо түүх соёлын их том олон хүний хамарсан арга хэмжээ болсон. За тэгээд тэнд бол Франц маш өндөр ач холбогдол өгсөн. Тийм. Ер нь Монгол улсын түүх соёлыг сурталчлах талаар энэ төрийн ойлчлын хүрээнд бол маш төвтэй ажилласан манай тал бол. Тэгээд энэ бид байгаа ухаанда Версали ордонд морин хоргийн чуулгын одоо бүтэн том тоглолт. Тийм. Жинхэнэ тэнд байгаа Францчуудын Францын тэр жинхэнэ урлаг ойлгодог ард түмний сэтгэлийг бол хөдөлгөхөөр тийм сайхан тоглолт. За дараад нь тэр үзэсгэлэнгийн нээлт. За энд бол гол нь Европ тэр баруун Европт амьдарч байгаа монголчууд маш ихээрээ цугларсан. Бас нэг монголчуудын нэг тийм цугларсан нэг өсний тийм монголчуудын баяр болсон л да. Хэрэг дээр. Тийм. Тэгээд энэ Нант хотод энэ үзэсгэлэн нээгдсэн явдал бол эн Монгол Францын харилцаанаас халиад явчихна. Ягаад гэхдээ зэрэг нэгэнт ийм том үзэсгэлэн ингээд аялуулад нэгэд явчдаг. Цаашдаа бол энэ дэлхийгээр ингээд аялуулхад бол Монгол улс бэлэн байна. Болцоотой байна. Өөр юм гисэн хүч нөөцтэй юм байна. Ийм менежментийг бол аваад явчих юм байна гэдэг ийм нэг ойлголтыг төрүүллээ. Тэгээд энэ Нант хотоос цааш нь ингээд Монгол руу буцаахгүйгээр цааш нь ингээд дамжуулаад Европын том том хотуудаар энэ үзэсгэлэн нэгэдэх тийм болцоотой. Одоо бол янз бүрийн яри хорио явж байна л да. Тийм үзэсгэлэнд одоо тавигдсан одоо үзмөрүүд бол Монголоос авчихсан байна уу? Эсвэл одоо дэлхийн бусад улс орнуудаас цугларсан одоо үзмөрүүд? Дэлхийн Монголоос авчихсан. Одоо Чингис хаан музей чинь бол хязгааргүй их байлгтай байгаа шүү дээ. Одоо энэ тавиагүй өөрийнхөө музейн сан өмөрөг татгалж байсан. Маш олон тэр үзмэрийг авч тавьсан. За дээрэс нь бол бас соёлын арга хэмжээ, тэнд хэвлэмэл арга хэмжээ, Монгол улсыг сурталчилсан арга хэмжээ. Ухаанда Чингис хаан тэр үзэсгэлэн нэгснэр бол Франц бол нэг 10 хоногтой бол монголоор амьсгалсан. Тэр нь одоо Парисын метроны бодлоод дээр чинь нэг үзэсгэлэн гэж чинь зарчим бол ингээл Франц хэл дээр өчигдэл ингээл хан дүүрэн дүүрэн гарчихсан тийм ээ. Тий, эн чинь нэрээсээ Монгол гэж юм ус байдаг а гэдгийг л эн чинь яг таниулсан том үйл явдал гэж үзээд байгаа юм л да. Тийм учраас бол ганц үзэсгэлэн дээр биш эн чинь Монгол улсыг таниулсан, Монголын түүх, соёл, өнөөгийн Монгол орноо таниулсан их том соёлын дипломатын арга хэмжээ боллоо гэж би үзээд байгаа юм. Францчууд ер нь манай Чингис хааны талаар хэр зэрэг ойлголттой түүхийн мэдлэгтэй байна ер нь. Та анзаарчихсан уу? Ер нь яг би энэ тал яг одоо наривчлсан судлаач биш. А тэгтээ бол Францчууд өөрөө эн чинь дэлхийн том түүхэн өвдөр сууж байгаа. Дэлхийн урлаг, соёл, уран зохиол тийм ээ. Одоо иргэншил соёлын маш том өндөрлөгт хүртсэн түүхэн улс тийм ээ. Ухаандаал эн чинь дунд зууны Европоос анх тэр шинчиллийг эхлүүлэл тэгэл тэр оо сэрэг мандалт Европын сэрэг мандалт тэр чин Франц хослоод явж байсан бидний мэдхээр оо Францын кино уран зохиол юу вэ за түүнтэй адилхан болоо Чингис судал бол бүр 19-р зуунд нилээд их байр суурь олчихсан хөгжчихсэн 19-р зуунд хэвлүүлсэн нууд нөхцөл байгаа ш та Монголд ч би ирдсэн байж байгаа тий тэгэд ер нь ингээ тууштай явж байсан. Ерөөсө Монгол судлалын хувьд бол Франц бас тийм өөр юм гисэн мундаг өвтэй тийм баялагтай тийм улс юм байна лээ. Одоо ч гэсэн одоо Парист Монгол хэл уран зохиолын анги Парисын дорн техник сургууль дээр байж л байгаа, хичээлж л байгаа тийм 60-аад онд байж л байсан. Монголоос багш өргөдөөд маш олон арван багш нар нэртэй багш нар багшилчихсан байж л байсан тийм. Тэр чинь ингээл
үргэлжлэл явж байгаа юм байна лээ. Тэгэхээр сая одоо ерөнхийлөгчийн Францад хийсэн айлчлалаар бол ерөнхийдөө Францын хөрөнгө оруулалтаар Монголд одоо атомын цахилгаан станц барих эсэх асуудлыг бас хүндсэн гэж яриад байгаа л да. Тэгэхээр энэ дэр ер нь хэр зэрэг боломж байна гэж та харж байна. Сая Макрон эрэгтэй ч гэсэн бас манай талд саналаа тавьсан. Хариуд нь манайхаас очиж одоо энэ асуудал дээр наривчилж одоо хэлцэр хийсэн байх шаардлагатай байна. Та энийг юу гэж ажиглаж байна? Тийм. Энэ яг атомын цахилгаан станц барьж өгнө гэдэг ийм асуудлыг ингээд улаан цайм ярилцаад ингээд шийдтсэн байл байх. Ямар ч байсан Монгол Франц хоёр өнөөдөр Францын хамгийн бодтой хөрөнгө оруулалт юу гэхтэй зэрэг манай энэ ураны олборлолт тийм ээ ураны олборлолт одоо бидний мэдж байгаагаар бол Дорногов аймгийн Улаанбаатар хөмөнд байгаа зөөв чавааны одоо бид уран олборлоод шар нутаг туршилтын журмаар үйлдвэрлээд байж штэ Францтай хамтарсан Францын Орона гэж төрийн өмч том компанид оролцоод байж байгаа тийм. Тэгэхээр бол Монгол өнөөдөр Францын бодит сонирхол юу гэхтэй зэрэг за мэдээж эрхчлөө арчил хүний эрх хэрэгчлөө гэдээ ингээд явах нь баг. Тэр бидний нийтлэг үнэт зүйл байна. Хамгийн гол нь өнөөдөр бодтой гэх юм бол яг Францын бодтой хөрөнгө оруулалт бол манай энэ эрчим хүчний салбарт тийм ээ тэр дундаа Монголын ураны нөөц. Тийм. Одоо энэ чинь бид бол ураныхаа нөөцөөр дэлхий дээр бол маш дээгүр орох хэрэгтэй. Тавд баг орчиж байгаа хэрэг шүү. Тийм, ер нь одоо бол бидэнд бол илэрсэн ураны нөөцөр бол яг ихний 10 дотор явж байгаа. Аа хэрвээ ингээд олборлоод түүнийгээ ингээд экспортлоод эхлэх юм бол тийм үү? Нэмэгдэх магадлалтай. Тийм, төмийн эрчим хүчний төлш болгоод үйлдвэрлээд эхлэх юм бол тав руу ороод их болцоотой. Тэг энэ зэн мэдээлэл байдгийг. Тийм. Ер нь бол хонда сая 200 мянган тонн уран байна гэсэн мэдээлэл явж л байдгийг. Одоо бол бидний мэдж байгаа бол 200 мянган л энийг хүнд байгаа. Харин хөрсөн дээр байгаа энэ байлгаа бид ашиглаж таарна л да. А тэгвэл зэрэг тэр ашиглахад бол манай хамгийн найдвартай түнш бол Франц маа гэдэг нь бол энэ онд Макрон ерөнхийлөгч Монголд хийсэн айлчлал, Монгол улсын ерөнхийлөгч Францд хийсэн айлчлалын үед бол хоёр үнийг ойлгоод дэмжиж дэлхийд ингээд нотолчлаа шүү дээ. Тийм. Тэгэхээр Монгол Франц хоёр одоо ингээд атомын станцын талаар яриад эхлэнгүүт одоо хөрш зэрэгэлдээ Орос Улбааны улс бол бас бид нар ч гэсэн танад одоо атомын станц бариад өгч болно шүү дээ гэдэг ийм сандыг хөндлөнгөөс тавиад эхэллээ л дээ. Тэгэнгүүт одоо манай тал бас жоохон альнийх нь сандыг хүлээж авах гэсэн ийм төдгөлсөн байр суурьтай байна уу? 2021 оны 12 дугаар сард Монгол улсын ерөнхийлөгч хөрөлсөх Оросын холбооны улсад альчилсан шүү дээ. Тэр альчил үед бол ерөнхийлөгч Путинтэй хэлэлцээ хийгээд Кремльд хэвлэлийн багварлыг гээд тэр хэвлэлийн багварл болоод тэр хамтарсан хэвлэлийн албан мэдээнд нь байж байгаа. Одоо Росатом Монголд орж ирнэ. Монголд бага урын ийм одоо атомын эрчим хүчний судалгааны төв байгуулна. Монголын эрчим хүчийг Оросын холбооны улс бүх талаар дэмжнэ. Тэгээд 3 4-р цахилгаан станцын шинчлэлийг хийнэ. Сибирис тим компаниуд оролцсон аа гэдээ ингээд заасан байж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр бол тэр тохиролцоо бол байж лээ нэл л да. Аха. Тэгэхээр бол Оростой бол өмнө ярьдсан тохиролцсон асуудал байж байгаа. А дээрэс нь бол Орос Франц хоёрчны өөрөө олон улсын харилцаан дээр их одоо өрмц түншлэлийн харилцаатай хоёр улс. Хонда өрнөд ертөнцийн орнууд дотроос Франц бол Оростой бол хүйтэн дайны үед ч түүнээс хойш ч гэсэн өнөөдөр ч гэсэн арай өвөрмц харилцаатай байдаг. Өвөрмц гэдэг маань одоо шууд дайсагнаад байхгүй гэсэн үг. Тий, яг гэвэл Франц ч өөрөө олон улсын харилцаанд айхтар том бие даасан гадаад бодлого явуулдаг. Хүйтэн дайны үед бол өрнөд ертөнц нэг том өвсөл. Америк тэргүүтэй өрнөд, нөгөөх талд нь зөвлөлт холбоот улс тэргүүтэй коммунист лагер гээд ингээи хоёр том туйл тавагдлаа гэж ярьдаг боловч Франц нь өрнөд өвсөл дотроос бас онцгой байр суурьтай. Яг гэвэл НАТО-гийн цэргийн бүтцээс төрүүлж гарсан цөмийн зэвсэг бүтээсэн Францын цөмийн хөтөлбөр нь тусдаа тэр нь Америк болоод Британийхаас барууныхаас тусдаа бие даасан цөмийн хөтөлбөртэй байсан. Тэгээд нөгөө НАТО-гийн цэргийн бүтцээс гараад явцсан, Австрийн бүтцэд нь байж байгаа л да. Цэргийн бүтцээс гараад явчихтай зэрэг бол хүйтэн данд бол намжил байдал гэдэг юмыг бол зөвлөлт бот улстай эхлүүлсэн улс чинь Франц байхгүй юу? 60-аад оны төгсгөл тийм ээ. Одоо ерөнхийлөгч Дегольийн үед. Дегольийн үед тийм ээ. Одоо зөвлөлтийн талаас Брежнев, Косыгин хоёр оролцоод зөвлөлт Францын харилцаа бол арай өвөрмөц байжээ гэж тийм ээ. Тэр нь бол өрнөд дэвсэл дотор Франц онцгой байр суурьтай. Тэр нь бол сөрөхгүй цад болтойгоо мудалцахгүй а өрнөдийн өвслийг задлахгүйг а тэгтээ Орос руу хандсан бодлого нарай өөр. Тэгэхээр энэ бол бүр 17-18 дугаар зуун руу эхлэж явчихсан шүү дээ. Ягаад гэвэл одоо ингээд Орос Франц хоёр заа яхав дайсагнахгүй байх боломжтой. Тэгвэл Монголд одоо ингээд тэр ураны нөөцийг нь хамтарч ашиглах гэдэг юм уу? Эсвэл одоо тэр атомын станц барих дээр нь хоёулаа хамтарч хөрөнгө оруулах гэдэг нь үү? Яг эсвэл аль нэгнийх нь одоо хөрөнгө оруулалтыг сонгох уу? Ямар асуудал тулгарх вэ? Энэ бол эцсийн байдлаар шийдэгдэх асуудал.
тийм ээ. Өнөөдөр бол Орос яг Монголтой энэ Монгол Францын төмөр эрчим хүчний хамтаа ажиллагаанд бид хөндлөнгөс ингэж оролцмоор байна гэдэг албан ёсны байр суурь илэрхийлээгүй байна. Ямар ч байсан Улаанбаатарт бол Орос атмын төлөөлөгчийн газар нээгдэх гэж байгаа. Гэж би дуулсан. Росатом тийм ээ. Тэгэхээр бол би хэллээ шүү дээ. 2021 онд бол Москвад очиод ярилцсан асуудал байгаа гэж тийм ээ. Тэгэхээр бид ямар ч байсан эхлээд энэ атомын эрчим хүчний нэг лабораторитой болоод авах яадаг юм бэ? Тийм ээ. Ураны. Тэгээ одоо энэ цаашаа эн чинь эрчим хүч рүү орохын тулд яах вэ? Лаборатори судалгааны төвтэй байхгүй болохгүй шүү дээ. Тэгэхээр ийм бага уурын судалгааны төвийг байгуулад өгөө гэдэг Путин өөрөө амлалтсан хүн шүү дээ. Тэг. 2 жилийн өмнө бол Путинтэй дээр одоо ураныг хамтарч ашиглах асуудлаар ингээд саналаа солилцожсэн бол өнөөдөр Орос Японы улс одоо ингээд Украинтай хийж байгаа дайн сунжраад ер нь эдийн засгийн хувьд ч гэсэн хүндрэлтэй байгаа учраас Монголдтай одоо тэр ярилцсан тэр одоо яриа хэлцээр нь арай өөр төвшөнд очиж байгаа гэж хараад байна л да. Өөрчлөгдөхгүй яг бол өөрчлөгдөхгүй. Монгол Оросын харилцаанд бол өнөөдөр ямар нэгэн саатал байхгүй л дээ. За энэ намр их чинь Бээжинд Бөспа зам олон улсын дэд хэмжээний 3 дахь том форумын үед Монгол улсын ерөнхийлөгч, Оросын холбооны улсын ерөнхийлөгчтэй уулзсан тийм ээ, Путинтэй уулзсан. Хоёр улсын хоорондоо тулгумцсан асуудлаа ярьсан. Гэрдээ 7 хоногийн дараа нь Бишкект Шанхай хамтаа ажиллагааны байгууллагын засгийн газрын тэргүүнэрийн зөвлөлийн өргөтгсөн хуралдаанд оролцохдоо Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэ Оросын холбооны улсын засгийн газрын дарга Мишустинтэй уулзаад албан ёсны хэлэлцээ хийчихсэн. Тэгэхээр бол энэ харилцаагаа бол нэг төвшөнд бариад чадчихсан юм л да. Манай зүг байсан. Тэр дундаа энэ хоёр том гүрний дунд байгаа Монгол улсын гадаад бодлого хэр оновчтой зөв явж байгаа байл гэдгийг харагдсан л да, тийм ээ. Хоёулнтай нэг төвшөнд иж бүрэн стратегийн дүншлэлийн тэр зарчим дэг үн чингээ байж байгаа Монгол улс эдгээр жижигч гэсэн тийм ээ эдгээр эдийн засгийн асуудалтай ч гэсэн ингээд зогсож гин гэдэг чинь энэ хоёрт бол ихтгэл төрүүлэхээр байлаа гэж тийм ээ. За нөгөө талаас бол яг тэр Бишкект бол хоёр ерөнхий сайдын уулзалтын үед дараад нь бол засгийн газрын тэргүүнэрийн зөвлөлийн өргөтгсөн 12 дугаар хуралдаан дээр би Мишустэн засгийн газрын дарга Мишустэн хэлсэн үгийг бүтэн нэр сонсоход бол энэ дайн дэлхийд өнөөдөр очиад байгаа хямрал, энэ геополитикийн том мөргөлдөөн, Орос Украины дайн, Израиль Хамасын дайн гэдэг ингээд энэ хүн төрөлхтний сэтгэлийг төгшөөсөн ийм асуудал ерөөс огт хөндөж яриагүй. Ийм дайн татгатан орсон улсын засгийн газрын тэргүүн биш юм шиг ийм сэтгэл төрүүлсэн. За. Тийм. Тийм. Тэгэхээр бол энэ дайны асуудал тусдаа гадаад хамтын ажиллагаа, гадаад харилцаа ан Орсын холбооны улс өөрийнхөө одоо хуучин байр суурин дээр байна. Дэлхийд дахинд бол ихтгэлтэй түншиг гэдгийг харуулахыг зорж байна. Орсын хувьд бол энэ дайн бол асуудал биш гэдэг л ийм л сэтгэл төрүүлэхээр юм ярьж байгаа юм л дээ. Тэгэхээр Бишкект ч бай, одоо тэр Бээжинт ч бай, болсон саяхны хилцээр яриа хилцээнүүд нь шүү дээ. Энд дэр ерөн зүгээр яг хуу Монголоор дайруулж өнгөрөх Оросоос одоо хятад руу тэр байгалийн хин хоолойг татах асуудал ер нь хүндөгдсөн үү яасан? Саяхан бол хятадын тал бол ер нь Монголоор байруулж авах сонирхолгүй байна гэдгээ илэрхийлчих шиг болсон. Энэ яг янз бүрийн хөвлийн мэдээ яваад байна. Янз бүрийн энэ мэдээлэл дунд бол тийм ээ эцсийн яг үннийг олж тогтоох хэцүү байна. Ямар ч байсан энэ тохиролцооноос энэ хоёр бүрэн буцаагаа болов гэж бодож байна. Энэ чинь Монгол улс олон жилийн туршид хөөцөлдөж хөөтөлж тийм ээ ингээд бүр одоо нодлон тодорхой хэлээ л да нодлон 9-р сард Шанхай хамтаа ажиллагааны байгууллагын дээд түвшний уулзалт Самаркандд болоход Монгол улсын ерөнхийлөгч өөрөө асуудал тавиад гурван улсын төрийн тэргүүний нэгэ гурвалсан том хурлаа хийж ягаад энэ хин хоолын асуудлыг чи яриад тийм ээ хуйлангаар нь шийдвэлцсэн хойлонгоор нь заа гэд хэлүүлсэн байж байгаа шүү дээ. Тэгэхээр бол энэ тохиролцоо бол ингээд мураад унчлаа гэдэг юм уу зогсчлоо гэж би огт сонсоогүй. Аа, сая үгүй гэж яриагүй юу? Би яг энэ асуудалд бол одоо яг хариулахд бэлэн биш байна. Ямар ч байсан судалгаа хийж байна, тэзүүгээ хийгээд дуусж байгаа бах тийм ээ. Тэзүүгийн дараагийн шатны асуудал руу орж байгаа болоо гэж би бодоод байна л та. Тэгэхээр одоо ингээд цөмийн дайн одоо гарахгүй энэ үгүй юу гэдэг юм эргэлзээтэй нөхцөл байдал байна л да. Саяхан Орос Албаны улсын ерөнхийлөгч Путин болов энэ цөмийн дайны эсрэг одоо энэ тогтоолоо цуцалчлаа. Өөрөөр хэлэх юм бол цөмийн дайнд орж болзошгүй юм шиг иймэрхүү одоо байр суурь илэрхийлээд эхэллээ. Энд дэр ер нь судлаачид юу гэж одоо харж байна? За яг нь ер нь энэ бол их өндөр том хэмжээний асуудал байна тийм ээ. Энэ бол том глобал масштаб дээр ярьж байгаа асуудал. Тий энэ ухаандаа цөмийн зэвсгийг хориглох тухай олон улсын хэлэлцээрээс Оросын холбооноос гарлаа гэсэн тийм ээ.
Тэгээ хориглоно гэдэг маань бол энэ яг цөөн зөвсөөр 5 гөрөн тоолаа. Нэгдсэн улсын байгууллага дээр аюулгүй зөвлөлийн байнгын 5 гишүүн чинь тоолоо цөөн зөвсөөр том гөрөн байгаа шүү дээ. Тоолаа ингээ тохиролцоод нэг мөрдөж ирсэн. Хоёрхан жилийн өмнө л одоо энэ тохиролцоод гарч ирж байсан тийм. Тэгэхээр яг ямар ч ил байсан өнөөдөр бол тийм эгэл бус. Ийм орс орон дайны дэлхий дээр оршиж байна гэж тийм ээ. Эгэл бус гэдэг нь стандарт бус. Эгэл бус. Ямар ч байсан энэ Украинтэй өдөөлсөн дайнда энэ ус бол үнэхээр одоо эн чинь юу вэ? 21 дахь сар руу орж ирж байна шүү дээ. Тийм. Одоо бүтэн 1 жил 9 сар байлцсан болох гэж байна шүү дээ. Тэгэхээр бол ингээд он гараад 2 дугаар сар их чинь бүтэн 2 жилийн дайн бол цөвөрнө шүү дээ. Тэгэхээр бол яг энэ хүнд үед бол Оросын гадаад бодлогод янз бүрийн хувирлт, тийм огцсон өөрчлөлт, янз бүрийн хорц мэдэгдэл, тийм Оросын эрх баригчдаас, улс төрчдөөс нь Кремлийн суртал нэвтрүүлэгчдээс янз янзын стандарт бус дэлхийн нийтийг төгсөөсөн тийм ээ энд хэрдэх юм гэдэг юм уу царчмаар ийм мэдгэлүүд бол зөндөө гарсан. Тийм ээ энэ бол ингээд бүтэн жил 9 сар үргэлжилж байна тийм ээ. За хэрвээ 2014 онд одоо Донбассын мөргөлдөөн дэгдээд Кримийг Украинаас аннекс хийж аваад түүнээс хойш ингээд бүтэн 9 жил. За надлан 22 онд дайн эхлэх хүртэл бүтэн 8 жил сурт нэвтрүүлэг явуулж ялаа шүү дээ. Энийний дараагийн ингээд нэг үе шат нь одоо гараад ирлээ тийм ээ. Өмнөх 8 жил явсан. За 9 дэх жил рүү ороод дайн болсон. Дайны үеийн сурт нэвтрүүлэг гээд одоо ингээд дахиад бүр цөмийн зөвсг рүү орж ирж байна шүү дээ. Тэгэхээр ингээд үе шаттай бол 2-оос 3 ч үе шаттай юм айхтар сортл нэвтрүүлгийн лулаарсан компани яваад байна л да. Тэгэхээр би цөмийндээ ингээл өнөө маргашгүй дэгдээл ингээл хэдэн бие нэг цөмийн пуужингаар харвал сөнөөчих нь гэж би ерөөс огт бодохгүй байна. Хүн төрлөخت нь ийм аюулыг бол эзээч амсахгүй. Энэ яг тэгвэл энэ цөмийн зүрхтэй гүрнүүд чинь өөрөөсөө дандаа ухаалаг хүмүүс. Тийм ээ. Бүр улаарцсан ийм ядгаалтсан террорист улсууд энэ цөм зүсгийн төрчлөөр дээр сууж идэг биш. Тийм учраас би бол энд бол тийм одоо дэврэгсэн ямар ч хариулт өгч чадахгүй. Яг нь нүүбийн аюулгүй зүйлийн 5 улс бол ямар ч гэсэн одоо цөмийн зэвсэг хэрэглэхгүй гэдээ бүгдээрээ ингээд ам тангараа өгөөд гар үсгийг одоо 2 жилийн өмнө зурчихсан бол Оросын тал энэ одоо тохироноосо буцчлаа. Бусад үлдсэн тэр 4 улс нь ер нь яах бол гэдэг ийм одоо эргэлзээ байна л та. Энд дэр ер нь бас Оросыг дуурайгаад бас энэ одоо тохироноосо буцах болов уу яах бол та юу гэж харж байна? Уу би энэ дэр би нөгөө 4 улсыг би одоо судлаагүй байна. Нөгөө дөрвөн улсын цөм зэвсэг ямар төвшөнд байдаг яадаг гэдэг асуудлыг би судлаагүй байна. Ямар ч байсан би Оросын эрх баригчид болоод Оросын ард түмэн одоо энэ Орос ахнартай итгэж ийн л та. Тэмийн цөмийн төвчлөр дээр конов тараа сууж идэг тэнэг Орос хүн байхгүй гэдээ би хэлчихлээ шүү дээ. За өнөөдөр чинь ингэж юу гэдгийг өнөөдөр ерөнхийлөгч Путин ч гэдэг юм уу дээд ерөнхий командлагч. Путиний гарт цөмийн олон төвчлөр байж байгаа бол мань хүн ураа хөрхтөг нэг конопн дээр дараал пуужиг хөрхчдэг юм биш байхгүй юу? Энэ чинь бол өөрөө бүхэл бүтэн том институт том тогтолцоо байгаа. Тэр цөмийн зэвсэгт гар хөрнө гэдэг чинь өөрөө олон үе шаттай олон давхар хяналттай тийм ээ маш олон тайлагдчихгүй олон кодуудаар нэг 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 кодыг хинж мэдхээргүйгээр тэгжээж хийгддэг ийм баталгаатай аюулгүй байдлын баталгаа нь бол дээд зэргээр хангагдсан ийм зэрхлийн тухай яриад байна шүү дээ. А тэрс дурын нэг хүн ингээд тармалаад явжээд гэмээ эсвэл эхвоны жинхэн одоо сум бадлаар хэрэглэхгээ байж байгаа юм бишээ. Тэгэхээр бол өнөөдөр цөмийн дайны тухай битэрийн яриа бол зүгээр утгагүй яриа шүү. Орос Украины дайны асуудлаас илүүтэй яг өнөөдөр бол одоо тэр Израиль Палестины мөргөлдөөний асуудлын чинь дайн болж өргөччихэд байна уугүй юу гэдэг ийм эргэлзээ байна. Таны тодорхойлолтоор энэ одоо энэ дайн болчиход байна уу эсвэл энэ одоо зэвсэгт мөргөлдөөн гэж үзэх үү? Энэ дэлхийн эвл мэдээллээр за Израиль ч өөрсдөө албаасаар ирж байна шүү дээ. Израиль Хамасын дайн гэж. За. Тэгвэл дайн гэд нэрлэдэг. Дайн бол заавал олон жил үргэлжилжээ дайн болдог. Эсвэл цөөхөн хоногт байлдаад өнгөрөхдөө зүг дайн биш гэсэн ойлголт байхгүй. Энэ сэргийн шинжлэх ухаанд бол зөв тайлбар өгөн дараад нь тийм ээ. Ямар ч байсан энэ Хамас гэдэг энэ террорист байгууллагыг л одоо газрын өрснөөс арчиж, жинхэнэ устгаж ийж энэ Израилийн цэргийн тусгай ажиллагаа шүү дээ. Зогсох юм байна гэдэг нь л харагдаж байна шүү дээ. Яагаад гэхтээ зэрэг бид Палестин гэдгээ өөрөө бас сайн таних хэрэгтэй. Палестин шилжүүлэх байгууллага гэж дээр үйд байлаа. Одоо 67 онд байгуулагдсан да. Тэгээд энэ олон жил Израилийн эсрэг дайн хийхэд зорьсон, тэг ихэнхдээ террорист талдлагал үлддэг, террорист байгуулга болж өөрсөн. Зөвлөлт бот бол санхүүжүүлж байсан. Ясир Арафат гэж дарга нь байсан.
Тусдын чөлөөлөх байгууллага хүйтэн дайны төгсгөлд үндсэндээ хүчин сулраад ингээд одоо өөрсдөө хүлэн зөвшөөрөөд ингээд энэ Палестины газар утаг дээр Израилийн төр тус байх ёстой юм байна гэдгийг хүлэн зөвшөөрөөд тэгээ 3-4 жил Израильтай уйгүй хилцээ хийгээд тийм ээ тэгээд одоо хүйтэн дайны төгсгөлд одоо 90-ийн оны дундуур дэлхийн техник одоо баярлуулсан нэг том алхам бол Израиль Палестин чөлөөлөх байгууллага хоёр ингээвний хилцээнд цугаад хилцэг амжилттай дуусгаад тэгэд ингээвний нэгээрээ байгуулад Израиль нь Палестины төр тус Палестиныхаа нутаг дээр байна. Палестины нутаг дээр еврейн төр улс байна гэд хоёр талаасаа зөвшөөрөв. Тэр гэрээнд гар өсгөцүүлсэн тэр ингээвник тогтоосон гурван том улс төрч Израилийн ерөнхий сайд Ицхак Рабин гадаад хэргийн сайд Шимон Перес Палестин чөлөөлөх байгууллагын дарга тухайн үед Палестины үүдэгч Ясир Арафат нар Нобелийн ингээвний шагналыг хүртээд ингээд дайн зогссон баггүй юу. За тэгтээл Израиль нэгд тийм олон жил дайны байдалд байсан. Ухаандаа 1948 онд Израиль улс байгуулагдахад түүнийг устгахна гэл террорист талдлаганд ороод тэгэл ингээд 1948-аас 90-ийн оны дунд үеиг хүртэл Израиль гэдэг улсын эсрэг дайсагнаад ирсэн энэ Палестин чөлөөлөх байгууллагад шууд эрх мэдлийн өчгөл хэцүү юм аа. Тийм учраас Палестины тэр ирээдүйн төр тусыг бол эхлээд автономт эрхтэйгээр өөртөө засах эрхтэйгээр тусгай засаг захиргааны нэгж болгож байгуулад. Одоо Йордан голын баруун хэрэг дээр байж байна. А гэтэл яг тэр ингээвний гэрээ байгуулсны дараа 10 жилийн дараа Палестин нутгаар сонгуул явуулаад үтсэн баггүй юу? За ингээд төр тусаа сонгоно. Тэнгүүт бол нөгөө Палестины чинь Йордан голын баруун хэрэг дээр нь бол Фатах буюу Палестин чөлөөлөх байгууллагыг залгамжилсан улс төрийн нам нь засгийн эрх аваад одоо энэ Аббасын өөрийнх нь нам. Энэ хүн одоо 20 орчим жил Палестины ерөнхийлөгчээр ажиллаж. А гэтэл нөгөө Газын зурвас гэдэг нь бол дундуур нь Израилийн устдаг байж байгаа шүү дээ. Одоо газар дундын тэнгисийн хөвөн дээр Египттэй залгаа. Тэр жижиг зурвас газар бол Хамаас сонгуульд ялчихгүй юу? Хамаас нь улс төрийн нам болоод 1987 онд Интифата гэж хөдөлгөөн байж байгаа. Хонто ерөөсөө л Израилийг л устгах гэсэн зорилготой еврейн төр улсыг газрын хөрснөөс арчин еврей хүн болгоныг дайснаа гэж үзэж устгах гэсэн тийм намын мөрийн хөтөлбөртэй, тийм програмтай, тийм улс төрийн нам Интифата нь Хамаас бол зохион байгуулагдал сонгуульд ялал одоо байж байгаа нь л дээ. Газад За яхав тэр террорист байгуулгын өдөөсн тэр одоо халдлагаас болоод тэр одоо Палестины жирийн ард иргэд хүүхэд эмэгтэйчүүдийг одоо хөнөөгөөд байгаа нь зөв үү буруу юу гэдэг өнөөдөр дэлхийн олон улс орны эсэргүүцтэй илэрхийлээд эн тэнтгүү жагсаалт цуглаан болоод эхэллээ л дээ. Тэгэхээр ер нь яхав өдөө хатгсан нь одоо тэр Хамаасын бурууч хэлээ. А Израиль улс яа тэр Газын зурвас тэгж одоо арлаг үлдэх нь зөв байсноо гэдэг дээр бол хүмүүс нэлээд эсэргүүцэж юм би ч гэсэн энийг бол Израиль улс бол арай л одоо харгас төрмөнгөө хандаад байна уу гэж хараад байна л да. За англи шүү дээ. За 10 дугаар сарын 7-ны өглөө. Энэ Монгол улс цуг Израилийн элчин сайдын загтал гэж гарсан үйлсэн биз дээ. Сонин цагийн мен дээр бүрийн ихээр нь тавьсан байсан. Энийг манай үзэгчид эргээд нөхөд үзчих хэрэгтэй. Израилийн элчин сайдын тэр одоо жинхэнэ хар услын тэр эмгэнлийн загтлыг уншаарай. 10 дугаар сарын 7-ны өглөө юу болсон бэ гэж. Хамаасын тэр өөрийнх нь одоо улс төрийн намын одоо програм хөтөлбөрт нь байдаг ажлаа хийсэн байна шүү дээ. Тэр 40 мянган байлдагч нь бол тэр Израилийн хөлийг давж ороод үүр шинээр өглөө гүтгэл тэр өдөрч ингээл дураараа цусан дутгсан юм байна. Тэр ард түмнийг. За. За. Дараад нь шууд Израиль дайнд ороод ингээд шууд ингээд хөвсөм төрчихсөн биш. Израилийн төр засаг ерөнхий сайд Биньямин Нетаньяху. Израилийн батлан хамгаалах юм. Жанжин штаб бүгд л зарласан. За бид Газад цэргийн тусгай ажиллагаа явуулнаа. Хамаас гэдэг энэ террорист байгууллагын цэргийн бүтцийн ч улс төрийн бүтцийн ч тэр жинхэнэ дэд бүтцүүдийн зэвсгийн үйлдвэрүүдийн пуужингийн баазуудын бүгдийг устгах болно. Тийм учраас Умард Газаас Өмнөд Газа руу ингийн иргэд бүгд нүү гэд тодорхой хугацаа загаад нүүлэх бүр тодорхой коридор гаргаж өгөө, тийм ээ? Олон хоног хүлээсэн баха. Тийм ч гэхдээ 2-3 хоног гэдэгч амжихгүй л байсан. Биш биш. Өдөр болгоо өнөөдөр хүмүүлгийн коридор 4 цаг гаргаж л байна бас. За. Өдөр болгоо 4 цаг хүмүүлгийн коридор гаргаж байгаа. Израилийн арим. Цагаал, тийм ээ? Одоо өөрийгөө хамгаалах арим. 4 цаг хүмүүлгийн коридор гаргаж өгч байна. Тэгэхээр нүү гэж хэллээ. Тэгээ яагаад ингэсэн бэ гэж?
Ягаад тэр эмнэлэг, сургууль, мечет. Одоо гол нь гурван объект тийм ээ өнөөдөр ярьж байгаа. Тэгэхээр бол хамаас. За би нэг тодорхой жишээ хэлчихье. Хамгийн сүүлд явуулсан газын зурвасд явуулсан хүн амын дунд явуулсан санал асуулгаар бол газын хүн амын гэдэг юм одоо тэр палестинчуудын 67% нь бол хамаасаар өдрөдүүлэхийг хүсэхгүй ээ. Хамаас дурггүй гэдгээ илэрхийлсэн байгаа юм. За. 67. 33% нь бол хамаас манай газаг өдөртхөн зөвөө гэсэн бай. Тэгэхээр 67 ба 33. Тэгэхээр бол ард түмнээсээ дэмжлэг сан авч чадахгүй байх гэсэн үг. Тэгэхээр ард түмнээсээ дэмжлэг авахгүй байх гэдэг тэр асуудлын юу төрөгдөг хөхтэй зэрэг за биднийг дэмжихгүй бол одоо бид та нарыг амд бамбай болгоно. Хамаасын цэргийн хамаг бүтцүүд, цэргийн штаб, тагнуулын газар, тэр бункер, хорогдох байр, тэгээ пуужингийн үйлдвэрүүд, пуужин хувсардаг жижиг жижиг гар үйлдвэрүүд, тэгээ тэдний нөөц, бааз, хүнс, тижэл юу гэдгийг ер нь дайнд хэрэгтэй бүх юм нь эмнэлгийн дор, сургуулийн дор, мечетийн дор, айлын гашингийн орон сууцны дор. Яг тэгвэл 30 метрийн гүнд 50 метрийн гүнд маш олон давхар цагаар тийм ээ хамгийн ёроол тэгээд дээшээ 3-аас 4 давхраар ингээ байрлалцсан. Ягаад гэвэл тэр газар дээрх байшин савыг устгаж яаж тэр түнэл рүү орохгүй болвол тэрийг газар дагуур устгадаг тийм мэрэгэн онц зевсэг өнөөдөр бүтээн чадаагүй байна л да. Тэгэхээр бол хамаасыг тэгжээж л өнөөдөр энэ Израилийн 9 сая ард түмэн айвын тавин амьдрах хэрэгтэй болох гэж штэ. Тэгэхгүй ингээл өдөрш нэг дуртай цагта нэг нөхөр пуужин харуулчихаал тэгэл өдөр нь гимгөө цариалаа шөнө пуужин харуулчихаал тэгэл тэр бункертэ орчоод байдаг. Израиль ингэж яриад байгаа юм л да. Тэгэхээр одоо тэр жирийн иргэд бол одоо тэр Хамаас бүлэглэлийн амьд бамбай болоод өөртөө хүсэггүй тэнд ингээ бамбай болчоод барьцаанд байгаа гэж. Барьцаанд. Яг Хамаасын барьцаанд байгаа ард юм. За нэгдүгээр барьцаанд байгаа ард юм. За хоёрдугаар. Тэгвэл барьцаанд байгаа хүмүүсийг бас алж устгах нь хэр зүг юм бэ? Энд олон улсын хүмүүсийн талаас эхэлсэн шүү дээ. Хүмүүсийн коридор гаргаад өглөө өдөр болгон 4 цаг коридор гаргаж байна. Өмнө нь бол олон хоног дай хийхгүйгээр хүлээж гад цэрэг оруулахгүйгээр түргэн нөөгөрэй гэж хэллээ. Ямар ч байсан Хамаасыг хүн амын 67% нь үздэг юм байна. 33% нь дэмждэг юм байна. За 33% нь үндсэндээ бол Хамаасын дайчд гэсэн үг. Бэлтгэл нөөц хүчсэн гэсэн үг. Ягаад гэвэл тэр шашныхан номлоорч гэдэг юм уу? Эсвэл тэр онлоор нь намынх нь тэр Хамаасын өөрийнх нь онлоор бол тэг үхэл гэдэг бол тийм амьсгтэй зүйл биш. Ягаад гэвэл хүн үхдэггүй эргээд бошоогоо нөгөө ертөнцид ч төрчдөг. Тийм. Бидний тийм учраас амиа золиослогч ихтэй гэсэн үг. Тийм, ягаад гэвэл тэр чинь тэр Хамаасын яг одоо тэр чин сүжигт Хамаасын дайчдын чинь ар гэрэхэд л одоо миний насны эрэгтэй нэг Хамаасын дайчин байх чинь 3 ихнэртэй, 4 ихнэртэй, 20 хүүхэдтэй, үүнээс 14 5 эрэгтэй хүүхдүүд тийм ээ. Үүнээс бол 7 8 нь бол амиа золиослоход ингээд сургууль соёлыг бэлтдсэн. За миний хүү яв одоо яваад Израилийн хил давж ороод нийтийн тээвэр рүү ороод өөрийгөө дэлбэлгээд биеэр нь дүүр ингээд бөмбөг тагээд оруулж штэ. Тэгээ 2 хоногийн дараа миний хүү ах руугаа яваад тээр ах чинь тэнд чамаа хүлээж байгаа гэдэг ингээд явуулж дээ тийм ээ. Тэгээ тэднийг бол ингээд золиослож байгаа бүх тохиолдол болгонд $30,000 төлж дээ тийм ээ. Хаанаас? Хамаагүй арабын баян улс орчин. Оза. Тэгэхээр Араби орнуудад тэр Хамаасыг бол дэмжиж санхууж өгдөг. Тэгээд том дэмжигч болоод мөнгө төлөгч нь Саддам Хусейн байсан юм. Аха. Саддам Хусейн бол амиа золиослох тоолонд тэр гэр бүлд $25,000 өгдөг байсан л да. Оза. Одоо Иракийн чинь нефтийн их тэр баялгаас чинь Хамаасыг санхуужүүлэх мөнгө гэж гарч ирдэг байхгүй юу? Одоо энэ булангийн одоо эмэгт хаан тусуудаас чинь бол бас тэр Хамаас чинь тийм амиа золиослох мөнгө гэж тусгай мөнгө гардаг. Аа. Тий, олон жил санхүүжүүлсэн. Одоо бүр энэ Хамаасыг бол маш олон жил санхүүжүүлсэн улс болвол байж гэн. Би нэрлээд яг Монголтой найрсаг харилцаатай улс байна. За. Тэгэхээр эндээс чинь тэр мөнгөийг төлөө тэгээд тэр газын зурвасд ажилгүй, ядуу, үйлдвэрлэл байхгүй, юу ч хийдгүй, тий, мөргөлөөс ажил хийдгүй болсод. Аа. Тий. Тэгэхээр юу ч бүтээдгүй болсод. Тэгэхээр тэнд чинь эрэгтэй хөвгд болж төрнө гэдэг чинь Хамаасын дайчнаар бэлддэг. Аа. Тэ, охтууд нь Хамаасын дайчдын эхнэр болохыг хүсдэг.
Ийм нэгэн байхгүй юу? Тэгэхээр одоо газын зураас бол одоо амиа алдсан хүний тоо 10,000 даваад явчихлаа л да. Цаашаач давна. Цаашаач сойм алдна. Тэгэхээр одоо ер нь ингээд энэ дайныг одоо зогсоох одоо юу гэдгийг найрамдлын гэрээ байгуулах юм боломж байна уу та юу гэж харж байна? Ямар боломж байхгүй. Дайн одоо хэр хугацаанд үргэлж чинь. Гүй хамаас чинь өөрөө би улс төрийн намынхаа тэр айхтар залтуудыг авчиж ижиж за Израиль гэдэг ус нөгөө фатахтай нөгөө Ясар Арафаттай адилхан болох хэрэгтэй байхгүй юу? Палестины нутаг дээр Палестин гэдэг улс хизээч түүхэндээ байгаагүй юм. Зүгээр Палестин гэсэн газрын нэр байхгүй юу? Палестин нутаг дээр арабчууд, еврейчүүд олон мянганы өмнөөс эн чинь бол тийм ээ Семит гарлын баг дээр үед бол 4-5,000 жилийн өмнө нэг үндэстэн байсан шахуу юм ярдэн шүү дээ. 4,000 жилийн өмнөөс амьдарчсэн улсууд. Тийм ээ еврейчүүдийн буцаахад өгөөд ингээд дэмжлэгээр тэнүүлчлээ. Тэнд жоод ингээд Дэлхийн 1-2 дугаар дайнд төлмөгдлөө. 2 дугаар дайнд бол бүр айхтар 6-7 сая юу алууллаа. Нацистын гэр манай хорхил агаруудыг бид мэдж байгаа шүү дээ. Тийм ээ. Шэйдлэрийн бүртгэл гээд кино байна. Төгөлдөр хурч гээд кино байна. Живрийн ард түмний түүх шүү дээ. Тэр ард түмнийг Дэлхийн 2 дугаар дайны дараа төр тусалтай болгоё. Тэр Палестинт тог дээр еврей арабчуудгаа зэрэгцээд хоёр улс болоо гэд. Хоёр улс байгуулах тогтоол гаргаад өглөө. Тэгэхээр бол палестинчууд нэг нь одоо тэр Ясар Арафатын палестинчууд бол одоо 1948-аас тийм ээ одоо 2000 оны хүртэл зөвшөөрөхгүй хичнээн жил болсон байна. Тийм. Тэ? Одоо 50 гаруй жил. Тийм. Нөгөөдөл одоо 75 48-аас өнөөдөр хэд юм? 75 жил болж байгаа юм шүү дээ. Тийм ээ. 75 жил Израилийг сөнөө нөхсөн ийм намын програмтай улсуудтай ямар ингээд өвний гэрээ байгуулалт юм бэ? Израилийн армийнхны ярьж байгаа батлан хамгаалахын сайд болоод цэргийн дээд тушаалын хүмүүс ярьж байгаа юм одоо энэ сүлжээний зөндөө байгаа шүү. Тийм. Энэ ерөөсөө Хамасын дайчдыг амьдаар нь олдолж авахгүй гэсэн зорилготой шүү. Одоо өнөөдөр Хамасын дайчид 5,200 хүн Израилийн шоронд тижээлгээ төвтж байгаа юм. За. Яг л Израилийн хуулинд цаазаар авах ял байдгүй учраас тэр террористуудыг тижээгээ 5,200 хүнийг байлгаж байгаа шүү дээ. Шорондоо. Аха. Тэ. Дээрээс нь дахиад тэрийг нэмэхгүй. Одоо энэ дайнараа бол бид Хамасын дайчдыг бол бүр ерөөс амьдаар нь барьцлах гэсэн зорилго байхгүй гэж. Тэгэхээр ер нь зүгээр дэлхийн дайн болоод өргөччих. Ягаад Израильтэй дипломат харилцаа тогтоогоод эхлэв? Аха. Эмират оройлоод тийм ээ. Тэгээ булангийн орнууд одоо Сауд Арабид тогтоох гэж байна л да тийм. Аха. Ягаад Израиль гэдэг улсыг хүлэн зөвшөөрөд эхэллээ вэ? Аха. Тийм. Тэгэхээр энэ бол өөр асуудал. Энэ дэлхийн дайн мэн гэж тэгж том дээд хэмжээнд ярих хэрэггүй. Аха. За яг нөгөө талдаа бас Америк хятадын хооронд нэг хэсэг одоо хүйтэн дайны нөхцөл байдал үүсэтсэн бол одоо арай намжмал байдалтай байна. Тэгэхээр нөгөө нэг тавины асуудал дээр хоёр тал ер нь харилцсан ойлголцсон гэж болох уу? Ямар ч байсан бид энэ 7 хоногт тийм 17 онд гэж байгаа шүү дээ. 17 онд Америк нэгдсэн улсын Сан Францискод Ази Номхон далайн эдийн засгийн форумын дээд хэмжээний уулзалтын үед Америк хятадын хоёр төрийн тэргүүн уулзахыг хүлээгээ байжсэн дэр. Тэр уулзалтын дараа ямар аль мэдээ гарах вэ тийм ээ тэндээс л дүгэлтээ хийхээс биш хоёулаа дурчилж яриа тэрэггүй яг түр олон улсын судлаачд өөрөө өөртөөх байр суурийг хэлж байгаа шүү дээ ер нь дэлхийн халуун цэг гэхэр гурван цэг байна аа тийм ер нь зүгээр Америк хятад Оросын энэ гурван тулгуур цэг дотор л ер нь дэлхийн олон улсын харилцаа би нэлээд өөр хэмжээ өөр хариулт өгчээ би олон улсын харилцааны төвх судалдаг онол судалдаг хүний хувьд юу гэж үзт юм бэ гэж яг өнөөдөр хүн төрөлхтний энэ цаг үеийг юу гэж үзэж байгаа юм бэ тэгм ягаад энэ дэлхийд ийм олон хямралт мөргөлдөөнүүд бий болчихов ягаад ингээ байлдаад эхлэв тийм ягаад Орос Украинд энэ зогсохгүй байна ягаад Хамаасын байлдаа өргөжчихв тийм одоо ягаад энд Иран хамаатай юм бэ тийм гэдэг ч юм уу ягаад хойд солонгос өнөөдөр дурдгараад эхлэв тийм хойд солонгосыг ягаад энэ өмнө солонгос нь анхааруулад эхлэв гэд тийм тэгэхээр зэрэг өнөөдөр хүн төрөлхтний энэ цаг үе хүйтэн дайнаас хойш хүн төрөлхтөн ямар цаг үе рүү орсон юм бэ За хүйтэн дайн бол ойлгомжтой байсан. Хоёр системийн үйл сурталтай дайн, хоёр системийн эсрэгчил, хоёр системийн цэрэг зэвсэглийн өрсөлдөөн, тийм ээ. А тэгтээвэл тэнцвэрийг барьчихсан. Ингээд хоёр төлөлт ертөнцийн байжээ гэж. Тэгээс социализм ба капитализм. За миний ойлгож байгаагаар миний одоо өөрийн итгэл үнэмшлэр гэдэг юм үздэгэр бол хүн төрөлхтөн социализм капитализмынхаа хамгийн сүүлчийн дайныг Украинд хийжээ. Социализм байгуулах гэсэн социализмыг эргэж тийм ээ одоо Оросын үзэнт гүрнийг социализмын тугын дор нөгөө зөвлөл бот улсын аль хадуртаа улаан тугын дор дахиж цэргээх гэсэн сүүлчийн оролдлого энд хийгээд тэр нь бүтлгүүтэд байж ээ л да.
Тэгэхээр бол ягаад ийм юм төрөв гэж. За хүйтэн дээр дуслаа. Хүйтэн дээрний дараа нэг хэсэг ийм намжуул байдал явлаа. Энийг бол хүн төрөлхтний одоо түүхийн төгсгөл гэдэг Америк эрдэмтэн Фукуяма онд одоо ингээл хүн төрөлхтөн либерал арчилсан ийм ертөнц рүү бүгдээрээ шилж гин гэсэн ийм онл яриад тэгэл нөгөө шилжилтийн орнууд гэж 70 80-аар нэрлээл. Шилжилтийн орнууд дотор Монгол алдаршаал тийм ээ. Артчлыг шинээр болон сэргээн тогтоосон орнуудын том хамтын нийгэмлэг бий болоод ингээл явж ятал чинь бол 21-р зууны эхнээс олон улсын терроризм ирэн үе түнтэй тэмцэх ирэн үе гэдэг. Тэгээд нөгөө Нью-Йоркийн хоёр өндөр болоод Америкийн нэгдсэн улс одоо нисэх онгоцоор халдсан. Тэр төрмгийн дараа Афганистан, Иракт тийм ээ олон үндэсний хүчин Америк ахалж орвол ингээл байлдаад ингээд олон улсын терроризмын тэмцлийн ирэн үе болоод Монгол улс нэг талд нь гараад тийм ээ олон улсын терроризмын эсрэг эвсэлд Монгол улс оролцоод тийм ээ ойрхон зэрэг төвчнийг шинчлээд авсан дэлхийд тахинд мандуулаад авсан. Ингээд явж ятал бол арабын хавар залгаад нөгөөх нь иргэншил хоорондын мөргөлдөөн рүү орж хувраад олон шашин ялангуяа энэ лалын шашны хоорондох том орсгуулуудын хооронд данд идэх юм байна гэдэг. Түүний нотлогоо нь бол Сир Йемен болоод явцсан. Яг ингээд явж ятал 14 онд Гэвгэнт Кримд Орс Кримиг аннексигээд автсан. Дорн Токренд тийм мөргөлдөөн дэгдсэн. Тэр нь бол 14 оноос болсон юм биш. 2007 оны Путиний алдарт үг гэж байна. 2007 онд Мюнхний олон улсын аюулгүй байдлын асуудал арах баг хурал дээр Путин бол айхтар ноцтой мэдгэдэлгээсэн тийм ээ. Ягаад гэвэл зөвлөлт бот улс тарж ботсон явдал бол 20-р зууны геополитикийн хамгийн том суурил мөн гэж. За тэгэхээр бол энэний дараа ямар алхам хийсэн мөхтэй зэрэг зүгээр тэр хилээд өнгөрсөн юм биш. Бид энэ суурилыг амссныхаа төлөө эргээд бид бол хариугаа авах болно л гэсэн тийм мэдгэдэлийг л 2008 онд ганц цохилтоор гүржид цохилтогөл гүржиг 3 хугаалт авцсан тийм ээ. Яг тэгвэл өрөнтийн сонирхол гүржид байсан учраас өрөнтийн одоо сонирхлын нэг эмзэг цэгийн очио цогцсон. За 14 онд Украиныг адилхан. Дахиад Европын холбооны авцраг гишүүн болох гэсэн Украинд цохилт өгөөд Кримийг салгаж аваад Дорн Украинд мөргөлдөөн дэгдээцсэн. За ингэж ятал бол 21 онд Байдны өнгөн дээр Америк болоод түүний холбоотнуудын цэрэг Афганистаныг орхиод гарсан. Тэр үл Оросын хувьд бол жинхэнэ одоо энэ Украинд дэнийг одоо амжилттай хийх юм байна гэсэн тийм итгэлийг төрүүлсэн. За ерөөсө өрнөд бол суларсан юм байна. Америк суларсан юм байна. НАТО гэж бүр байхгүй болсон юм байна. Одоо тэгэхээр 22 онд бол Украинд цохилт өгнө. 3 хоногийн дотор. Тэ? Тэгсэн. 3 хоногийн дотор. За нийт Украин бол 7 хоногийн дотор. Киев 3 хоногийн дотор. Тэгээд Ялтын парадаа хийгээд Украиныг төвөг сахисан улс болгоод Европын холбоо НАТО гэдэг тэр амын үдэж өгөөд Украины зэвсгийг хураагаад одоо жинхэн өнөөдрийн Беларусь гэх юм уу Беларусаас ч илүү үнэнч холбоотой болж яваад ингээ буцна. За тэр үед бол Шойгугийн мэдгэл байж байгаа шүү дээ. Шин зөвлөлт бот улс бий болно. Багхан төвччихээ та нар тийм ээ. Шин зөвлөлт бот улс байгуулна гэдэг. Тэний Оросын эзэнт гүрний энэ бодлого. Тэг яг энэ дайныг тойроод энэ дайны тал хүндэрлэгтэн хоёр хуваагдсан ч гэдэг юм уу да тийм ээ. Яг нь нэгдсэн улстай байгууллагын ерөнхий ассамблей дээр анхны санал сураахад л дэлхийн 144 улс Оросын эсрэг санал өгсөн. Төрөмгөлөгч мөн гэж тодорхойлсон. 35 улс түтгэлцсэн. Тэн дотор Монгол орсон. Гэтэ Оросыг бол дэмжээгүй гэсэн үг шүү дээ. Оросыг хэн дэмжсэн бэ? Дөрвөн улс тийм ээ. Беларусь, Сир, Хойд Солонгос, Эритрэ, тэгээд Орос өөртөө 5. Тэгэхээр зэрэг нэгдсэн улсын байгууллагын 193 улсаас 5 нь нэг талдаа. Одоо бүр дэндүү жижигэн жижиг цонки цонк болж гараад үлдсэн өөрийнх нь эсрэг байна шүү дээ. Тэгэхээр яг энийг тойроод өнөөдөр нэг олон улсын шинэ эвсэл гэдэг юм уу энэ мөргөлдөөний хоёр тал би болж ийн л доо. Энэ хоёр талыг барууны судлаачид, онолчид, түүхчид юг тайлбарлаж байгаа нүхтэй зэрэг бол яг одоо энэ Украинд өрнөж байгаа дайн, одоо энэ Израиль Хамасын дайн болвол улсын дэглэм хоорондын мөргөлдөөний ирэн үеийн илэрхийлэл юм аа гэж. Ямар дэглэм бэ гэж. За нөгөө одоо энэ арчилсан улсуудын нийтлэг үнэт зүйлс гээл арчилл хүний эрх эрхчлөө тийм ээ эрх зүй төр зах зээлийн эдийн засаг гэж олон элементүүд байгаа шүү дээ. За энэ дээр нэгдсэн ийм дэлхийн арчилсан улс орнуудын нэг том эрсэл гараад ирлээ гэж. За нөгөө талд нь бол дэглэмийн ялгаа байна л да. Одоо манай хоёр хөрсчин Монголтай бол засаглалын ялгаатай шүү дээ. Бид эн чинь арчил дээр 33 жил тууштай зогсож байгаа юм. Тэгм
арчилс уус. Одоо хаанаас нь ч арчилс арчилс уус. А гэтэл манай хоёр хөрш байна уу? Биш. Одоо өнөөдөр Оросын холбооны улс бол автократ юм уу? Авторитар дэглэм рүү бүр хүчтэй явж байгаа хэл. Тэгж. Тэ мэ? За хятад бол онцгой дэглэм, тэ мэ? Нэг номын, нэг коммунист номын хатуу засаглал. За дээрэс нь Орос хятад хойцолон ойлгомжтой тийм Иран ойлгомжтой бас тэнд бол шашны фанатуудын харигддаглан байж байна. Эсвэл Беларусь байна тийм ээ. Одоо Оросын дагуу. Одоо өнөөдөр Хамаас нь орж ирнэ гэдэг ч юм. Ингээд цөөхөлдөө нэг гарын 5 хуруу та 5 6 хоронд тэгэхээр энэ дээр дарамгуулж дэглэм ялах уу эсвэл арчс. Ээ яг яг одоо ийм төсөл үүгээд ингээд баруун бичээд тань л та. Тэ? Энэ яг өнөөдөр Монголд энийг бичих юм байхгүй л баруун тэгж бичээд байна. Тий. Тэгэхээр л ийм үед бид явж яана л гэсэн үг. Тэгэхээр та түр хэллээ шүү дээ. Яг хаа ингээд Орос Украиний дан эхлэх шалтгаан нь бол тэр хуучин зүйл холбоод усыг сэргээн байгуулах гэсэн Оросын одоо хүсэл байсан гэж. Тэгвэл цаа талд нь бас ер нь бас Америкийн тал энэ өдөө хатгалах хийх одоо Украинаар дамжуулж өдөө хатгалах хийгээд байсан учраас энэ дан бас ингээд олон жил ингэж одоо нуугдмал байжгаад сая ил ингээд гарч ирсэн гэдэг. Украинаар дамжуулж өдөө хатгалах хийсэн гэдэг маань бол Москвагийн сурталчилгын нэвтрүүлгийн үг байна л дээ. Энэ өөрийн чиг биш байна. За. Яг нөгөө талд нэг мэдээллийн дан яваад байна л да. Энэ 400 жил Орос гэдэг орн эзэнт гүрэн нутаг дэвсгэрийн эзэнт гүрний замаар замж байл байхгүй юу энэ путинд ямар ч буруу байхгүй би путиний буруу шаадгүй путин болоо түүний эрх хүчтэйг би хэлж байгаа юм биш угаасаа анктогор петер ангел мань хүн чинь украиныг 3 хоногт ялах мэдлингийн тэр ялалтыг чинь бол тэмдэглсэн тийм э одоо өөрөөх нь 70 насны зөвлөлт бот ус байгуулагдсны 100 жил яа А одоо их Петри хааны 340 үлөө 60 жилийн ойч үлөө тийм энэ ойнуудаар Жинхэнэ Орс гэдэг тэр эзэнт гүрнээ командолох тийм хонда өнөөдөр дэлхийд зөвлөлт ботос дэлхийн хамгийн том эзэнт гүрэн байсан газар нутгаараа өнөөдөр Оросын холбооны улс дэлхийн хамгийн том газар нутгатай байл дахиад Украины дөрөвдөн мэжийн Кремтэн ингээ тавуулангаа авчаа сууж байна тийм газрын зургаа тэлчээ сууж байна эн чинь бол угаасаа улам жил бодлого байхгүй юу Тэр үл эзэнт гүрэн дотор бол нутаг дэвсгэрийн эзэнт гүрэн гэж онцгой гүрэн байдаг. Энийг бол одоо хаан Торс жуулсан, зөвлөлт боцлс жуулсан, Ленин жуулсан, Сталин жуулсан, Брежнев жуулсан, тэр Афганистанд орж байлцсан энэ чинь бол одоо Брежнев үедтэй. За өнөөдөр дараад нэг энэ бодлогоос Ельцин татгалзаагүй, Путин татгалзаагүй, Путин энийг дахиад цааш нь үргэлжлүүлэл явж штэ. Одоо ярьж байгаа штэ, өөрөө яг хэлсэн штэ. Тийм ээ. Яаж энэ Оросын эзэнт гүрнийг байгуулах гэж зөвхөн Балтийн тэнгис рүү гарах гэж бид 20 жил байлцсан юм аа. Тэ мэ? Манай Петр 1-р хаан Балтийн тэнгисийг өөрийн тэнгис болгох гэж 20 жил байлцсан байхад энэ Украинд миний хийж байгаа нэвжлийн дайм бол юу вэ гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ эзэнт гүрнгийн эзэнт гүрний бодлогод бол эзэнт гүрний тэлэх тэр том бодлогод бол тэр Америк намагийн гэсэн, Герман тэгсэн, Франц намагийн гэсэн, Япон гэсэн ийм гомдол бол ийм далин шалтгаг бол мундахгүй их гарна. Энийг бол ерөөс Кремлийн сурталчилгын нэвтрүүлэгчд Оросын шинжлэх ухаан бүгдийн дараачил бичээд өгсөн байж байгаа. Дуусшгүй. Харин тийм. Тэгэхээр дэлхийн том гүрнүүдийн энэ одоо харилцааны хүйтрэл гэдэг юм уу те энэ зөрчилдөөн дунд Монгол улс ер нь одоо гадаад бодлогынхоо тэр суур зарчмаар олон тулгуурт одоо гадаад бодлогоо бас ингээ барьж явж байгаа л да. Хэдийгээр хоёр хөрштөгөө найрсаг одоо харилцаатай байна ч гэсэн гуравдугаар хөршүүдтэйгээ ч гэсэн бас харилцаагаа үргэлжүүлэх ийм бодлогыг бас давхар бариад явж байгаа харагдаж байна л да. Тэгэхээр энэ дэр ер нь их нийцээж туулыг нь тураахгүй гэдэг шиг л харьцаж байгаа боловч энэ нас хоёр хөшөд маань таалагдахгүй байгаа нөхцөлөд анзаарагдаад байна л да. Өнөөдөр Монгол шиг ийм дэлхийн бүх улс орнтой нэгэн зэрэг найрсаг харилцааг барьж чадж байгаа улс бас тийм олон биш шүү дээ. Тэгэхээр бидний олд гэдэг юм уу Монголын ард түмний байгуулсан 30-аар жилд байгуулсан гавья уулын гадаад бодлого маань баггүй. Гэхдээ хоёр хөштэйгээ бол зэрэг тэнцвэртэй ажиллаад хооронд нь тэнцвэр бариад хоёр хөшөөс гадна гурав дахь хөштэй мөн тэнцвэрийг бариад ингээд олон салбар зэрэг ажиллаж байна шүү дээ тийм ээ хондол энэ жил Монгол улсын төрийн тэргуун болоод дэрэнгийн сайдын гадаад хаалтуудыг аваад үзэл дээ тийм ээ энэ жил өнгөрсөн жил гээд 2 жилийг л аваад үзэх чинь тийм ээ Оростой Хятадтай ямар өндөр амжилттай төрөв Японтай ямар амжилттай төрөв тийм ээ Европ руу яаж энэ том бодлого явуулж чадж гэнэ үү тийм ээ хондол бид харлаа шүү дээ энэ чинь Францтай энэ Хичээ байхдаа энэ дэлхийн энэ том гүрэн нэгдсэн үндэстний байгууллагын аюулгүй зөвлөлийн гишүүн. Тэгээ Монголтай бол төр засгийн дээд хэмжээнд Францаас Монголд айлчилж байгаагүй. Тэгэхэд энэ удаа ирээд тийм ээ Францын ерөнхийлөгч маш өндөр сэтгэл төрүүлээд явуулсан. Зөрүүлээд Монгол улсын ерөнхийлөгч ажиллаад хэлхээний дотн сайхан найрсаг харилцааг бий болсон.
За ингээ Францтай ингээ жигдэрч байна гэд ингээ бодож ятл энэ дэ дөгөл төгөөгөө ятл чин дээр үед Францын одоо колон байсан Индокитай тийм. Энт хятад. Одоо энт хятад чинь бол Францын хамгийн том колон чинь Вьетнам. Лаос, Камбож байсан л. Тэгэхдээ тэрлүүн төрийн альчил хийгээл Вьетнамтай Лаостай тийм ээ. Маш өндөр төвшөнд альчил хийгээд энэ харилцааны төвшин нэг шат тахуулчаал усаад ирж байна шүү дээ тийм. Энэ Монгол улсын гадаа дуудлагын говь байгаа шүү дээ тийм. Хондол Японтай гэх тийм ээ одоо бид мэдж байгаа шүү дээ. Тэгвэл тусгай стратегийн түншлэл гэж тодорхойлт өгч байгаад өнгөрсөн дипломат харилцааныхаа 50 жилийн түүхийг үнэлт дүгнээд яг албан ёсны дүгнэлтийн өчгөөд эрэх 50 жилийг өөрөлд нийтдээ 100 жилээр нь ингэж харсан том юм одоо алсын хараа гэдэг юм уу тодорхойлчих жоо байхгүй. Хонд өнөөдөр нэгдсэн үндэстний байгууллагын аюулгүй зөвлөлийн дэлхийн бодлого тодорхойлдог 5 улсаас одоо Британтай бид соёлын дипломатын том алхам хийчлээ шүү дээ тийм ээ томгүй төрөө явуулчихсан явж шүү. Энэ чинь цаашаа улс төрийн их том алхам төрөх байхгүй юу? Аа. За цаана нэгдсэн үндэстний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын гишүүн Америк нэгдсэн улстай стратегийн түншлэл. Цан стратегийн түншлэлтэй энтхэв Япон хоёр. Тийм ээ. Ингээд 6. Ингээд ингээд гараад ирэхэд тийм ээ. Энэ жижигхэн Монгол 3.5 сая. За мэдээж энэ эдийн засаг бол тийм сайнгүй. Энэ жижиг Монгол яаж энэ том том гүрнүүдийн сонирхлыг өөрлөгө татаж чаддсан бэ гэж энэ олон улсын харилцааны судлаач гадаадын эрдэмтэд бичээд ингээд. Тэгэхээр хоёр хөшлөн маань бас ингээд өөртөө давж харьцаад авахаар тийм таата байхгүй байх. Энд дэр зүгээр яг дипломат байдлаар айтайхан тайлбар хэлэх юм боломж бас байгаал бах тийм үү? Гэвь энэ чинь одоо өнөөдөр та нараа Францтай ангичлаа, та нар Японтай ангичлаа гэдэг ил эсэргүүцтэй илэрхийлэл манайхыг авчаад гадуурхаад байгаа юм байхгүй шүү дээ. Монгол улсын хөгжил төвшлийн энэ сонгож авсан замын хүндтгэнийг л хоёулаа зарлцсан хоёр айл шүү дээ, тийм ээ. Ижвэр стратегийн түншлэл гэдэг чинь стратегийн түншлэлээсээ дахиад нэг том шат дээр үүнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ бол тулцсан байгаа байхгүй юу? Энэ хоёр хөрштэй. Жижиг Монгол чадах бүх юм хийж гисэн. Тэм одоо ингээд л манай энэ эдийн засаг бизнесийг хөтлөх уулдаг улсууд л энийг энэ ижвэрэн стратегийн түншлэлтэд тохируулж тэр харилцааг л хөгжүүлэх асуудал байна. Засаглалын хувьд бол арай өөр учраас энэ хоёр улстай бас ингээд гадаад бодлого дээр заримдаа зөрөх юмч бас байна гэсэн утгатай л тийм. Тийм засаглалын хувьд ялгаатай гэдгийг бол Монгол улсын ерөнхийсөд оюун эрдэн бол ил хэлсэн шүү дээ. Тийм засаглалын хувьд ялгаатай бид. Тэгвэл бид энэ найрсаг харилцааг үнэхээр эрхэмлэж ажилддаг аа гэд хэлчихлээ шүү дээ. Тэр бол засаглалын ялгаатай гэдгийг харин ил тод хэлжсэн дээр. Тэ бид ийм ялгаатай болсоо да гэсэн ч бид энэ найрсаг харилцааг эрхэмлэж байгаа улсаа гэж тийм ээ. Ягагтгүйл бид Монгол улсаас 3 дахь хөрсний орнуудтай тогтоосон харилцаа энэ харилцааны төвшин бол хоёр хөршөө хандсан биш. Энэ Монгол улсаас Оросын холбооны улстай хятадтай тогтоосон ижвэрэн стратегийн түншлэлт ямар ч хор хөнөөл учруулахгүй гэсэн энэ баталгааг чинь бид өгч чадчихээн. Манай засгийн газар энийг өгч чадчихээн. Энэ чинь л одоо бидний хувь томлолт. Өнгөрсөн ярьцлага дээр та бол энэ Украины, Орос Украины дайны мөргөлдөөний талаар нэлээд ноцтой мэдээлэл хийжсэн. Ингээд яг ингээд бодиттой биелээ олцоод одоо ингээд дуусахгүй явж штэ. Тэрэн шиг бас ингээд одоо олон улсад таашгүй тийм одоо зөрчилтөн өөр газар бас өрнжих вэ гэсэн болгоомжлол байна. Тий, би нөгөө Оросын геополитикийн фронт гэсэн тийм холбоотны эрэлт гэсэн 3 бат ном бичсэн шүү дээ. Бат гэдэг юм уу 3 дэвтэр ном бичсэн. 3 дахь дэвтэр нь бол яг энэ Орос Украин дайны босгон дээр хэвлэгдсэн байгаа юм. Би тэнд бол яг ингээд энэ хоёр одоо дан дэгдэх юм байна. Оросос бол яг Украин руу халдах юм байна гэсэн тийм өөрийнхөө дүн шинжилгээг дөрчилсэн таамгийн бичээ дүн шинжилгээ хийцэн байсан. Тэр нь тэгээд нотлогдоо гэж өөрөө ярьж байна шүү дээ, тийм ээ. Яг үнэндээ бол би одоо Украин болоод энэ ойрох торонтоос өөрөөр бол мөргөлдөөнийг олонтыг нэх одоо тэндээс дахиад өвчнө эндээс тэлбэрчнэ гэдэг тийм зүйлийг олж харахгүй байна. За Персийн буланд байж болно. Хэрвээ энэ Хамас Израилийн байлдаанд жоохон одоо энэ цогшоод байж хад дээр нь тасны мэд гал зүрлзүүлчихэд Иран хэрвээ тэрийг хийчих юм бол өнөөдөр Израилийн ерөнхий сайдын мэдээж байгаагаар Израиль бол Иран бол ойрох торонтын арабын 4 улсын нийслэлийг хянжээн л да. Дамаск, Багдад, Сана, Бейрут гэх тийм ээ. Тэгэхээр одоо Хезболла гэдэг өөрийнхөө мэдлийн өөрийнхөө тэр тижээвэр хөлсний террорист байгууллагыг Израилийн эсрэг дайнд Ливаны нутаг дэвсгэр дээрээс оруулчаад байна шүү дээ. Дахиад энэ цаашаа дамжих юм бол за Ираны өөрийнх нь бас дэмжлэгт байдаг Иран зэвсгэлж байдаг хүсэтүүд гээд нэг бас санаад засгийн их булагад автсан Йемени одоо шиитийн босгочд
Израил дан зарлаад анхныхаа буужийн энтриг харуулсан шүү дээ. За ямар ч байсан Хизбулла байна, Йемен байна. Дахиад ингэж нэмхэл юм бол булангийн орнууд хамгийн түрүүн одоо Иранд өөрийнхөө нутаг дэвсгэрээс алдчихсан гурван чарлаа Иранд болоолгочиход байгаа Эмират бол Израилээс бол тосломж өсөх байх. Өөрөөр хэл Израил Эмират хоёр гарын үсэг зурчихсан нэг чухал хэлэлцээр байгаа юм. Эмиратын аэродром, аэропортыг Израилийн авиацд ашиглуулна гэж. Оо за бүрүү. Тэгэхээр бол Израилээс хөрсөн одоо Балданы нисэх онгоцод Эмиратад бууж шатхуун зэнэглэдэг юм уу? Эсвэл одоо жинхэнэ бөмбөгөө ачаад, пуужингаа ачаад Иран руу арах хөнөө байна л да. Эсвэл өөр яадаг юм бэ? Одоо яг Эмират, Израиль хоёр ийм тохиолдолд байж байгаа байхгүй юу? Тэгэхээр Иран гэдэг энэ айл Хонд Айтала Хаменич ярьжсэн 25 жилийн дотор Израилийг газрын хөрсөөс арчинаа. Энэ бол Ираны лалын хувьсгалын нэг том өрөө зорилго байна гэдэг. 79 онд засгийн эрх болоод яваад хувьсгалаа ялуулж явахдаа тэгж мэдгэжсэн. Одоогийн энэ хувьсгалын удирдагч Айтала Хаменей гэдэг нь дахиад 25 жилийн дотор еврейн төр улсыг газрын хөрсөөс арчинаа л боллоо шүү дээ. Тэгэхээр зөвхөн байнгын энэ занл хил дор байгаа Израиль Иран цохилт өгөх юм бол тэгээд өнөөдөр халуун халуун одоо жинхэнэ дайны мөргөлдөөний одоо бүс нутгийн том голомт тэнд дэврэн. Таны харуул одоо цаашдаа Персийн болонд одоо гал дүрлцэх магадлалтай. Гуртхан. Гэхдээ Ираныг хөдлөхгүйгээр бас Америк, Европын орнууд бас ингээд бариад байгаа тал байгаа гэж бас. Ираныг хөдлөхгүй байх цорын ганц хүчин зүйл нь Орос юм. Ааха. Өнөөдөр Орос Ираны харилцаа чинь ийм дээрээ тулцсан байна. Ямар ч байсан одоо хонд Азербайджаны нэг улс төрч Засгийн газрын хэрэглэх газрын дарга байсан Рамиз Юнусов гэдэг хүн. Юнус Рамизов гэдэг хүн ярьсан байсан шүү дээ. Шанхай байгууллагын 3 улс Украинд албан тоормөлхтэй хийж ирэх гэж ярьжсэн. Яагаад 3 улс гэсэн чинь Шанхай байгууллагын үндсэн гишүүн Орос, үндсэн гишүүн Иран, одоо хойтон жинхэлэх гэж байгаа Беларусь 3 нийлээд Украинд хийж ирэх гэжсэн шүү дээ. Тэгэхээр бол Иран Оросын харилцаа чинь ийм бүр стратегийн холбоотны харилцаанд баг очсон байж байгаа юм. Тэгм өнөөдөр бол Ираны дроонууд чинь Украинд л харагдаж байгаа юм шүү дээ, тийм ээ. Тэгээ Ираны дроонууд одоо бидний ойлгож байгаа нэг шахаад гэдэг дроонууд тийм. Тэгэхээр бол ийм хэмжээнд төрцсөн байж байгаа. Ираныг өнөөдөр энэ гал дээр цочлон нэмэхгүй байх тэр жинхэнэ Ираныг араас нь чангаад татж чангааж энэ дайны байдланд оруулчихгүй байх. Тэгээд өөрсдөө сүнэлгэхгүй байх тэр хүчин зүйл нь Орос байхгүй юу? Тодорхой хэлэх юм бол энэ уян дээр сууж байгаа одоо уяг чангааж байгаа хүн Путин. Энэ зүүн хаз болоод энэ зүүн та заазаас болдгийн бүс нутгийн мөрөлдөө дэврэхгүй. Тэгээ хамгийн баруун хязгаар нь л Персэн болон байж магадгүй. Та энэ жил одоо ингээд ерөнхийлөгч ерөнхий сайднараас дутхгүй тедэртэй хамт мөр зэрэгцээ л одоо томоохон айлчлалуудад ингээд хүнд нь ороод яваад байна л да. Та өөрөө оролцох хүсэлтэй тавьсан эсвэл одоо таныг одоо урьсан уу? Би гадаад яманд ажиллаж байсан одоо Ахмад дипломат хүн тийм ээ. Элчин сайдаар ажиллаж байсан онц бөгөөд бүрэн хэрэгтэй элчин цолтой. Тийм ээ. За гадаад яманд миний хийсэн ажил тусдаа. Тэгээ би энэ ч одоо гавьяа нахамралтанд суучаад зүгээр суухгүй би гадаад бодлогын судалгаа шинжилгээнд төр удтал сууж байна. Би олон жил ажилласан тийм ээ. Өнөөдөр бол одоо 30 ном биччихээ сууж байна л да. Тийм ээ. Өнөөдөр яг би нэг Монголын шилдэг нийтлэлийн клубд байж байна. Шилдэг нийтлэлийн клубын шугамар одоо миний нийтлэлийг бол 25 сая дахин хүн уншсан байна л да. Тэгэхээр бол энэ баг тав биш гэж үзээд байгаа юм л да. Манай найз төхт бол тийм ээ. Тэгэхээр энэ ажлыг дагаж явсны үр дүн бас таны бас энэ бүтээлүүдэд бүтээлүүд гарч байгаа. Миний энэ одоо өнөөдөр ярьцлах ч гэсэн дөрвөн жил байна. Миний нийтлэлүүд судалгааны илтгэлүүд байна. Янз бүрийн хорлууд дээр тавьдаг. За лекц хичээлүүд байж байна тийм ээ. Энэ бүхэн дээр чинь тусгал олж байгаа. Тэгээ ямар ч байсан одоо тэр үжил бодол хамаа байхгүй. Альч нам нэг дагд болно альч үйлстрийн байр суурийг илэрхийлж байна. Өөрөөр хэлбэл альчлыг дагаж явлаа гэдээ та тэр талд одоо тал зассан нийтлэл бичих шаардлагагүй гэж байна. Нэгдүгээр тал засах зас нийтлэл бичихгүй ч гэсэн тийм ээ. Би хэлж байна шүү дээ. Одоо хамгийн их уншигддаг зохиогч байх хэвээр тэгжэж Бабар миний шалгуур хангадгаа гэдэг. Одоо манай алдарт нийтлж найз Бабар манд хэлдэг байхгүй юу? Хамгийн их уншигддаг байх хэвээр гэж. Тэгэхээр би хамгийн их уншигддаг хүн. Одоо би энэ сагсуурал биш шүү. За, телевизийн ярилцлагуудад би бүх телевизэд очихгүй шүү дээ. За. Очдог 2-3 телевизтэй
아, 우시덕, 아니, 우시덕, 그, 뭐, 스타트가 흐릴, 마시고, 웬. 비 오래 밑에 있던, 낫도록 어떤 후 한뜩, 땜. 미니, 이니, 예스. 얼른 어떤 데 없지, 축구할 게죠? 얼른 어떤 데 없고, 대주 어떤 데 축구할 때. 사실, 니트리 이리고, 사이, 사이, 그, 사이 어떤 데 축구할 때. 대, 비 인친 단에 대주 어떤 데 대주성, 대한테가, 암 내우지, 그치. 마시 어떤 후 흐르도 그치, 비. 어찌됐을 때, 어떤 후 흐르겠어요, 그, 땜. 너희 그 밑에 허웠을 것 같아. 땜. 그때 치 뭐. 대가 내버려 주셔서, 원식 뜩. 스고도 또 남아가 또 혼신득 어떤 혼 남아가 선수득 그때 고타로도 때문에 이날 치도도 얼씨마 그 녹슬은 때문에 남아 얼성 얼어 살탄 다 임호 때문에 때문에 다 약 돈신질이가 이 잡듯고 단이 돈신질이가 얼타 왜때마 한타 왜때마 그슨 임우기 비 이거를 시다서 앞차들 옆차가 왔고 있다 아 또 밑에는 이 내리스도도 되게 미니 바브레맨 자, 사실, 선생님, 이 사람은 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 자, 바랄다. 자, 만의 노다긴 암 네벨 зочин ярилцахаар олон улсын харилцааны судлаач профессор Баярхуу оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа.